За улсын хөтлөлийн дараа зандаа шитэр бас энэ чиглэлээр одоо онцгой анхаарч ажиллах үүрэг даалгавар өгсөн байгаа. За нөгөө тэгүр бид бас энэ 4 сард энэ хүний эрхийн дэд хорог хуралдуулах ийм шаардлага хүргүүлсэн. За хүний эрхийн дэд хорог хуралдуулахтай бас л яг энэ одоо сүүлийн үед онцгой нийгмийн анхаарал татаад байгаа хүний эрхийн зөрчлийн асуудлаар хуралдуулыг санал хүсэе. За энэ хорооны хурал дээр хилцсэн асуудлаараа бид нар улсын их хурлын одоо холбогд хороод юм уу эсвэл засгийн газар чиглэл өгөх ийм эрхтэй байгаа. За мэдээж олон зүйлийг бид нар дэд хорон дээр ярьчихдаг учраас яг одоо энэ үг хэлж үзэл бодлоо илэрхийлсний төлөө бас энэ нийгэмд гадуурхагдчихж байгаа ял сонсож байгаа энэ хүмүүсийг одоо асуудлыг ярилцсан. Дээрээс нь одоо энэтэй холбоотой тэр чиглэл өгсний дагуу бид хууль эрх зүйн одоо ямар орчныг өөрчлөх ёстой юм бэ гэдгийг өнөөдөр бас ярилцъя. Ялангуяа одоо энэ жагсаалт цуглааны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг цогтгэрэл тэр бүгдийг гүшүүд санаачилсан. Энэ одоо ингээд дарагдсан байна. Тэгэхээр энийг би бас энэ 7 хоногт дараагийн зөвлөл дээр яриад ер нь дараа дараагийн хурлуудад оруулахаар ингээд үндсэн хуулийн дараа оруулахаар энийг одоо ярих гэж бодож байна. Тэгэд энэ хилцүүлэг ялангуяа энэ хүний эрхийн дэд хорооны энэ хилцүүлэгт бол би аягүй хачаал бүгдл өгч байна. Энэ дээр харин фактуудаа аягүй нарийн гаргаж ирж ярих хэвээр. Одоо энэ өмгүүлэгч энэ хүн өөрийнхөө хичнээн өргөн харах гэж гэсэн энэ хүн бол яг өөрийнхөө үйлчлүүлэгч толгойж байгаа асуудлуудыг л ярьж штт. А та нар бол энэ нийгэмд яг хүний эрхийн асуудлыг бүхэлд нь харж байгаа болохоор хамаагүй том зургаар хамаагүй олон баримттайгаар та нар энэ асуудлаа бас төрд тавих хэрэгтэй. Яг бол хүний эрхийн байнгын хороо гэдэг бол төр өөр. А энийгээрээ тэгээд ямар ямар хуулинд юу юу дутагдаад байгаа, юу юуг өөрчлөх хэрэгтэй. Заримдаа хуулинд байгаа практик хэрэгжихгүй байгаад тэр практикийг яаж засах юм? А бүр ноцтой хууль ингэ заачаад байхад зөрчсөн төрийн албаа хаагчд хин хин байна. Хин тийм том толгой гаргаж хүнийг хорих хэсгүү байхад хориод байгаа юм. Тэр нэрсийг гаргаж ирээд тгээ хариуцлага тооцох хэрэгтэй. Яг гэвэл хүмүүс ингээ авилга дээр айгүй их анхаарал хандуулад яваад зөв тэрэн дээр нь хариуцлага шийтгэл байх хэрэгтэй. А гэтэл хүний эрхийн энэ зөрчил чинь тэр авилгаас бас дутахгүй бөгөөд айгүй ноцтой зөрчил байх. Яг гэвэл энэ дээр чинь суурлаад дараагийн тэр авилгалын чинь асуудал эхэлнэ. Хүмүүсийг чимээгүй болгочихлоор чимээгүй нийгэмд авилга өрүүл цэцгэлэх байх. Тэр авилга чинь айгүй том суурна байх. Шүүхийн зөвшөөрлийг авдгүй тохиолдол байна. Тэгэхээр үндсэндээ нийт одоо баримтлах ажиллагааны 98-99% нь бол шүүхийн зөвшөөрлөгөө хийгдэж байна. А шүүхийн зөвшөөрлөгөө гэдэг нь бол одоо хууль ёс гэсэн үг бол биш. Хууль ёсны дагуу хийгдэж байгаа боловч эдгээрээс одоо судалгаа хийж үзэхэд манай хүний эрхийн үндэсний комиссаас 461 дээр ажиллах 102 тохиолдол бол жишээлбэл 20 ангийн даргын одоо шийдвэр сулгагдсан байна. Тэгэхээр энэ нь бол яаж ийм өгөхлөө бид нарт ямар төр зургийг үзүүлж байгаа дур зургийн асуудал байгаа юм биш үстэй гэдэг асуудал байна. Жагсаал цуглаа ихч урмын тухай хуулиа давал мэдэгдэн гэд жагсаал цуглаа хийхэд урдчлан дүүргийнхаа тухайн дүүргийнхаа засаг дарга мэдэгдэн мэдэгдэл гэдгийг нөгөөдүүл нь дараагийнхаа заалтаар болохоо зөвшөөрөл болох зөвшөөрлөхгүй гэдэг. Одоо энэ хамгийн сүүлийн Эсхотод дүүргийн Ирүүгэргийн тий, Ирүүгэргийн анх шатны шүүхийн 4 сарын 19-нд одоо энэ цацралт нүгээр хэлсэн гэдэг цацралт оногдуулсан шүүхийн шийдвэр байна л та шийдвэрийн хуудсыг бол хүчингүй болгосон. Тэгээ энэ прокурорын шүүхтэр юу гэж хэлж байгаа вэ гэдэг үү? Инээдэмтэй бүр ой гутмаар ингэж байгаа байхгүй. Бүртгэлгүй жагсаал цуглаан гэдэг нь нотлогдсон. Жагсаал цуглаан хийгч урмын тухай хуулаар дайны шалтгаан нөхцөлийн талаар сурталчилсан бусад байдлаар агуулга бүхий жагсаал цуглаан хийхийг хоригдсон. Энэ үндслэл агуулга бүхий үйлдэл гаргасан учраас гэж байгаа. Тэгэхээр нөгөө үнд чинь болохоор дайн инх тайвныг дэмжиж जैन дайн хийх нь бол буруу гэдэг ахаар дайны агуулгатай жагсаал хийсэн. Энэ юм ингээ дайн дайныг эсэргүүцсэн гэдэг нь дайн гэдэг үг олсон бол гэвүүл амар муугод юм хийж байгаа.